шинжлэх ухааны сайд инх хамглан Монголын үндэсний их сургуулиас нэрийг нь буцааж аавна гэдгийг мэдгдсэн нь шүүхтэр талууд уулсахад хүргээд байна. Тухайлбал Монголын үндэсний их сургуулийн зүгээс сайдыг шүүхэд өгснөө мэдгдэж уучлал гуйхыг шаардсан бол хариуд нь инх хамглан сайд тус сургуулийг шүүхэд өгөхөө мэдгдэж уучлалт гуйхгүй гэдгээ мэдгдсэн байна. Монголын үндэсний их сургууль хэмээх хувийн сургууль нь Монгол Улсын их сургууль гэсэн төрийн их сургуультай адилхан нэрний утга товчлол нь давхцаж байгаа нь иргэдэд эргэлзэж төөрөлтөд хүрсээр ирсэн. Тэгээч үндэсний их сургууль гэдэг нь энгийн нэгэн нэр биш, харин их сургуулийн статусыг тодорхойлох төрийн нэршил учраас Монголын үндэсний их сургууль гэсэн нэрийг нь төр буцааж авна гэдгээ энх хамглан сайд нэгэнтэй мэдгдсэн. Тэгвэл үүний хариуд Монголын үндэсний их сургуулиас боловсролын сайдыг шүүхэд өгч байгаагаа мэдгдэж улмаар уучлалт гуйхыг шаардаж байна. Харин энэ асуудал дээр сайдын зүгээс дараах хариултыг өгч байгаа юм. Монгол улсын үндэсний их сургууль гэдэг бол Монгол улсын их сургуульд одоо ингэж адилхан нэрийг авч тийм ээ. Ингэснээр бол одоо олон зуун мянган хүүхдүүдийн ирээдүйн боловсролд нь тодорхой эрсдлүүд үүсгэсэн ийм гэмт хэргийн шин чанартай зүйл гэж би харж байгаа. Ер нь бол Монголын үндэсний их сургууль гэдэг бол одоо монголчуудын өмч, Монгол төрийн өмч, Монголын ард түмний өмч. Хин нэгэн одоо хувийн одоо компани хэсэг нөхдүүд одоо энэ нэрийг авч өмчлөж тийм ээ. Энэ нэрээр бизнес хийх эрх тэр нөхдүүдэд байхгүй. А тэгэхээр үндсэндээ бол Монгол улсын одоо үндэсний их сургууль хэрвээ намайг шүүхчих байгаа бол би бас одоо энэ үндэсний их сургуулийг буцааж шүүхтэгэд энэ шүүхээр одоо энэ асуудлыг шийдвэрлэнэ гэж бодлооч. Би уучлахгүй байхгүй шүү дээ. Надаас хулгай хийсэн үнтэй би яаж уучлахгүй байхгүй тийм ээ. Ийхүү Монголын үндэсний их сургууль болон Монгол Улсын их сургууль гэсэн хоёр нэрийг англи хэл рүү хөрвүүлэхэд нэгэн утга агуулгаар давтаж байгаа гадагшаага Монгол Улсыг төлөөлөх их сургуулийн чухам аль нь вэ гэсэн төөрөгдлийг давхар үүсгэх болсон байна. Тиймээс Монголын үндэсний их сургууль гэсэн нэрээр гадаад дотоодод эргэлзээ төөрөгдөл үүсгэж улмаар заллингийн шинжтэй үйл ажиллагаа явуулж ирсэн гэж үзээд үндэсний гэсэн нэрээ буцааж авах шаардлагатай гэж үзсэн байна. Ийхүү Монголын үндэсний их сургууль болон боловсролын сайдын зүгээс харилцсан шүүхэд хандаж байгаагаа мэдгдэж байгаа бол шүүхэд хэрхэн шийдхийг харах л үлдэж байгаа юм а. Сүүлийн үед дэлхийн нийтэд төдийгүй манай улсад крипто